Хүүхдийн эсрэг гэмтэргийн тоо яагаад буурахгүй байна вэ? Үүнд төрийн бодлого өгүүлэгдэж байна уу? Хууль хяналтын байгууллагын хэрэгжилд хангалтгүй байна уу? Эсвэл гэр бүлийн орчноос хамааралтай юу зэрэг томьёо олон асуулт хөвөрдөг. Тэгвэл хүүхдийн эрхийн бодит зөрчилдөө нүүр тулж ажилдаг хууль хяналтын байгууллагын дараах асуудлыг хэлж байна. Нийгмийн ажлын хийж байгаа ажлын 70-80% нь хууль хөдөлсөн үүргэн гэр бүл хөвч залуучдын хөшлийн хэсрэнгээ харьяанд байгаа. Томилгооноос эхлээд зөрчил үүсэлэн л өнөөдөр бол газар дээр нөхцөл байдал. Анх шатны ямар хөл байхгүй. Тэгээ бид нэр хийний гол нөгөө нь ажлын хэцдэхгүй байгаа, болохгүй байгаа, ажлын ачаалал дийлэхгүй байгаа хамтарсан бакалгууд ажил руу очиж байгаа. Хүүхд хамгааллын тухай бол боловсролын тухай хуулийн чинь үеийн гихний дээрлэх гэж яг юу хэлэх юм бэ гэсэн юм зохицуулт байхгүй байгаа. Үр бол байгаа онохгүй байх гэсэн. Хамгийн гол гэмтэр гарч байгаа суур шалтгаан бол юу вэ? Харилцааны асуудал. Зөрчил хэмжээнд багтан түүн зөрчлийн тухай хууль зацаа хариуцлага ноогдуулах явдал бол ирээдүйн цагтар гэмтэргээ сурцсан сэргийлэх юм бодит боломж байх юма гэж харж байна. Хүүхдэд ээлтэй аюулгүй орчныг бий болгоход хууль хэрэглэн дээр ажилладаг албаагчдын байр суурь, үзэл бодол, дүгнэлтийг шингэж энэ өөрөө хууль амьдралд илүү бодиттой бууна. Хүүхэд хүчирхийлэлд өртсөний дараах хариу арга хэмжээч мөн хохирогчийн эрхийг зөрчиж байна. Дүнгүж ингээд хүүхэд ингээд хохирцсон энэ зүйлээ ч мэдэхгүй байж атал эцэг эхээс нь мэдээлэл аваад хэвлэл мэдээллийн газар өгөх. Энэ мань өөрөө хуулиар хориотой зүйл үү. Хүүхэд бүр хэрэг төв толбогдохч бай, хохирогчоор орохч бай. Энэ тохиолдолд заавал өмгөөлөгч авах эрхцэн үндэслэл байгаа. Хэдийн гэмтэргийн хохирогч тийм ээ гэрч болцсон хүүхдүүд гэмтцэн байгаа хүүхдийг илүү нэмж гэмтээхгүй үднээс яг хүүхдийн байгууллагын дэргэд цагдаагийн албан агчийн дэргэд биш сэтгэл зүйчтэйгээр бас мэдүүлэг авах нь зүйтэй юм байна гэж насан туршигоо гэрч хохирогчоос мэдүүлэг авах өрөөг бол сонгоо айрхан дүүрэгт өнгөрсөн жил бол анхудаа байгуулсан. Хүүхэд хамгааллын асуудлыг шатлалт бүрд ярьсаар хорооны нийгмийн ажилтан хамтарсан багийнхны нуруунд хариуцлагыг өрүүлдэг. Гэтэл 360 орчим мянган хүн амтай сонгоо айрханд үүрд гэхэд 43 хорооны 13 нь нийгмийн ажилтангүй. Үлдсэн 30 хороонд ажиллаж байгаа хүмүүсийн ердөө 2 нь л мэрэгжлийн нийгмийн ажилтан байна.